Сайн бацаа нэмэгд өгчтэй. Та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. Шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Бүгдрэ хамтдаа энэ 7 өдрийг эзний үгээр бас хамтдаа эхлүүлж түүний бидэнд өгч байгаа үннийг илчлэлтийг бас хүлээж авцгаая. Хамтдаа залбирцгаая. Эзэмэн тандаа баярлалаа. Энэ шинэ өглөөний төлөө, шинэ 7 өдрийн төлөө тандаа баярлалаа. Хайртай аман энэ өглөө та бидэнд өрөх үгийг альдах болтугай. Таны үнэн мөнгө бидний зүрх сэтгэлд хүрэх болтугай. Тэнгүү та бидэнд өрөх үннийг илчиж бидний амьдралыг бас өөрчлөх болтугай. Их эзэн Есүсийн нэрээр хүн залбирлаа. Амен. Амен. За өнөөдөр бидэнд өгч байгаа эзнийг бол Эхлэл номны 2 дугаар бүлгийн 15-аас 17 дугаар эшлэл байна. За би та бүхэнд эндээ сонсож өгье. Эхлэл 2 дугаар бүлэг 15-аас 17. Эзэн бурхан хүнийг авчирч Эдэн цэцэрлэгийг арчлуулан сахиулахар тэмцэл болох. Тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг идэж болно. Харин сайн муу мэдүүлэгч модны жимсээс идэж болохгүй. Түүнээс эзэн тэр өдөртөл чи зайлшгүй гэнэ. Амен. За. Энэ үйл явдал хэзээ болж байгаа вэ гэхээр Адам, Ева хоёр могоод залилуулж гимний үгэлд унахаас өмнө энэ үйл явдал болж байгаа. Өөрөөр хэлбэл эзэн бурхан хүнийг бүтээсэн. Хүнийг бүтээхээс өмнө дэлхийн юм те бүх зүйлсийг бүтээсэн. Тэгээ хүнийг бүтээгээд хүнийг бүтээснийхээ дараа Эдэн цэцэрлэгт авчираад Эдэн цэцэрлэгийг арчлуулсан сахиулахар. Тэгээ тэнцэс болгож байгаа. Тэнцээ одоо байршуулж байгаа гэсэн. Үүнийхээ дараа эзэн хүнд тушаал болгосон. Энд чи 14 дугаар шүлтер. Тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан гэж хэлсэн. Тушаан. Чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг идэж болно гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл хүн гэмгэл дунхаас өмнө бурханаас тушаал авсан буюу тэр нь бурханд дуулууртай байх гэж тушаал авсан. Тэгэхээр бурхан дуулууртай байх гэдэг ойлголт бол зөвхөн гэмгэл дунсны дараах ойлголт биш. Зөвхөн гэмгэл дунсны дараагаас бий болсон тийм ойлголт биш. Харин гэмгэлээс ч өмнө гэмгэл дунхаас ч өмнө бурхан хүн төрлөختөнд хүн төгсөн хамгийн одоо анхны тушаал байж болж байна. Тэгэхээр өнөөдөр бид нэр зөвхөн гимнүглээс амжирхын төлөө зөвхөн гимнүглээ амжирхын төлөө бид нар бурхан дуулуурта байх ёстой биш. Харин бурхан намайг хүн гэдэг нь хувь тавилын таамаглалаар амжирхыг зөвшөөрсөн, сонгож төлөвлөсөн учраас би бурхан дуулуурта байх ёстой гэсэн. Тэр заримдаа бид нар би муу учраас, би гимнүглтэй учраас, би сайн биш учраас, би сайн хүн болохын төлөө би эзэн дуулуурта байх ёстой гэдэг ойлголтоор амжирх гэдэг. Тэгэхээр үндэ библийг харах юм бол энэ хэсгээс харах юм бол бурхан биднийг сайн хүн болгох юм лээ. Өөртөө дуулууртай байгаасаа гэж хүсэж болохыг харж байна. Харин бурхан биднийг хүн байгаа учраас, хүн болгосон учраас би эзэн дуулууртай байх ёстой гэсэн. Өнөөдөр Христэд итгэж байгаа бид нар эзний өмнө маш олон талбар дээр эзэн дуулууртай байдаг, бас итгэмжгүй байдаг тийм. Тэг өнөөдөр би та бүхнийг уриач. Яг таны амьдралд эзэн дуугаргүй эзний итгэмжгүй байгаа. Эзний үг сургаалын дагуу амьдарч чадахгүй байгаа тийм талбар байгаа бол та өнөөдөр эзний өмнөрөө та шийдвэр гаргаарай. Эзэн би яг энэ талбар дээр би танд дуугаргүй байгаа. Эзэн би амьдралын яг энэ хэсэгт яг энэ талбарт би таны өмнө итгэмжгүй байгаа. Би яг таны энэ үг сургаалын дагуу би амьдарч чадахгүй байгаа. Эзэн та намайг уучлаарай гэдэг эзний өмнөрөө. Тэгээд тэр залбар дээр та эзэнт өргөжлүүлэн та цааш та дуугар та байхын төлөө шийдвэр гаргахаар гэж таньсаа гооч. Танаас гооч. Таныг өрөөлж. Амен. Тэгэхээр бид нар бурхны хаанчлалыг тэлхэр хийсэж итгэсэн хүмүүс. Бид нар хэрэгт итгэсэн гэдэг нь бурхан биднийг сонгож, бурхан өөрийнхөө хаанчлалыг энэ газар дэлхий дээр тэлхийн төлөө зориулдаг хэвээр бидний амьдрал тэр зорилгын төлөө явах хэвээр гэсэн. Энэ зөвлөхийн төлөө явж байгаа бидний хувьд бид нар бурханд дуулууртай байх арга замаар энэ бурхны ах хөтөлбөрийг бид хэрэгжүүлнэ. Гэхдээ би гимнүглэх сайн хүн болохын төлөө биш, харин бурхан намайг сонгосон учраас
би бурхан толготой байх ёстой гэдэг тэр ойлголтын дээр бид нар тулгуурлах ёстой гэсэн. Амен. Тэр бурхан таныг сонгосон. Бурхан таныг төлөвлөсөн. Бурхан таныг дуудсан учраас та эцэнд толготой байх хэрэгтэй, шаардлагатай гэж. Тэр өнөөдөр бүгдээрээ эзнийхээ өмнө толготой байх сонголтыг, шийдвэрийг дахин гаргацгаая. Бүгдээ хамтдаа залбирцгаая. Эзэн минь тантай баярлалаа. Тэгээд таны бидний зөвшөөрч байгаа энэ өглөөний төлөө тантай талархаж байна. Тэгээд энэ өглөө та бидэнтэй хамт байсныг төлөө тантай талархаж өөрөө хөгийг бас бидэнд өгсөний төлөө тантай алдрыг өргөж байна. Эзэн минь бид таны өмнө доогруу байгаа, таны өмнө итгэмжгүй байгаа амьдралын талбартай бүрийг хэсэг нэг бүрийг тантай өргөж байна. Тань хэрхэн дуулууртай байх вэ гэдгийг та бидэнд зааж өгөөрэй. Таны өмнө хэрхэн итгэмжтэй байх ёстой вэ гэдгийг та бидэнд бас ойлгуулж, сэргэлж, та бидний ятгах өргөж таньсан хүч. Тэгвэл бид таны нэрийг алдаршуулахын төлөө амьдрахыг хүсэж байна. Таны хаанчлаг дэлхийн төлөө бид амьдрахыг хүсэж байна. Эзэн та бидний амьдралыг өөрчилж, та бидний танд дулгуртай нэгэн болгож өөрчлөх болтугай. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен.